За, манайхан, бид хоёрын ээлжид silk case нөгөө нэг айхтар хоёр үнэтэй item аа унгааж чадах уу гэдгээ бид хоёр ингэ try хийсээр байна. За, тэгэхээр миний бол хоёр дахь try. Тэгээд төвшөө бас хит хит хийсэн байх. Тэгээд унгааж чадаагүй байх. Байх ч гэж угсаа унгааж чадаагүй байгаа. За, тэгээд өнөөдөр дахин би төвшөөгөөс илүү азтай юу гэдгийг харцгаая, тэхүү. Цэнгэлэл хийх байгаа бол төвшөн гэсэн promo кодыг ашиглаад 20% бонус, 50 центийн урамшуулал, мөн төвшөн гэж gift giveaway хэсгээс хайгаад надаас зарлагдж байгаа gift үүдэд оролцох бүрэн боломжтой байна. Цэнгэлэл хийхдээ марийнхан promo кодыг ашиглаж эдгээр бонусуудыг заавал авахаа мартуу за. Мөн бичлэгэн дээрээ like дарж subscribe хийхээ мартуу за. За, тэгээд за 22 200-аас эхэлж байгаа. За, тэгээд хэдүүлээ ямар ч алдангатай байна уу, ашигтай байна уу гэдгийг ч гэсэн давхар шалгаа явчих. За, онгоолгоод явсан, явсан, явсан. Бүрэн. Аа, за, яах вэ? Эхний хэд бол нэг ганц хоёр нэг иймэрхүү юм бэ. Өргөжлүүлээд яваад ээ. Яваад ээ. Аа, би ихтэй яаж чимээ нутгийг хараад ингээд юм айгуу гоё юм болохоор гээд үнтэйг нь мэдэрсэн л дээ. Тэгэхээр ааха ууху. За, зараад дараагийнхаа нээцгээе. Уи. Урын гурван сайхан шар өнгө харагдлаа сая надад. За, тэгээд өмнөх миний хамгийн ихний оролт дээр хэдүүлээ бас айгүй азтай байсан байл шүү. Ер нь анзаараад байна. Болж байна, болж байна, том болж байна. Өргөжлүүлцгээе. Nope. Биш байла. Энэ удаагийнх жоохон failed гэдэг нь үү гэсэн дүгнэлтэнд хүрч байна би хувьдаа. Оо. Алита нэг харъя да. Ааха. Мгм. Элвэ, come on. Ядаж нөгөө өмнөх шигээ те энэ минь хавцаа нэг чул бас гойлчих гээд байгаа. Юм сэтгэл амрах гэдэг байгаа байхгүй манайхаа. Тэгээ 22 200-аас эхэлсэн хэдүүл бол одоогийн байдлаар алтангатай онгойлгосоор байна. За, наах уу дээ, наах уу. Энэ ихтэй нилээд унгаалаа те, энэ fade гэдэг нэртэй. Юм шиг байна. Энэ fade-ийг нилээ унгаалаа. Өнтер чи жоохон заяа хичээдгүү өдөр ах шиг байна. Хойг хүн хичээгээд байгаа байхгүй манайхаа. Инхээ хичээсэн чи заяа хичээхгүй байх. Заяа маяа гэдэг найзтай болоо жоох хичээл хүлчмээр байгаа байхгүй. Яна, яна, яна. Үнэхээр алгантай өдөр биш. Аа, аа. Би одоо жоох өргөжлөж дарахаас жоох айгаад байна. Юм урахгүй байгаа юм ч боддог. Тийм биз. За, яа. Өргөжлүүлцгээе. Алив, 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 ямар нэгэн гоё юм унаач. Эрэхтэй одоо шарлсан ч надад нөлөөлөхгүй байна. Жохон дээдлийн энэ хаваар ингээд ямар нэг энэ хитээс юм ингэж байх уу? Оо, энэ бээлий ихтэй ингээд хэлбэлцдэг юм уу те, 5800-аас 900 долларын хооронд юм уу те. Пиу. Элвэ, come on. Байхгүй, байхгүй, байхгүй. За, нэг дараа тэгээд болох уу да. Арайч тий. Яасан гонигтай юм бэ те. За, ямар хичээгээд өгөр. За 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 за, нэг иймэрхүү байлаа. Тэгээ авахтай байн газтай одтой байна гэж бас аахгүй. За, хэдүүлээ тэгээд giveaway-үүдд юу байгааг жоохон харцгаая. My giveaways. За, энд нэг ийм үнэтэй үнэтэй бээлий орсон харагдаж байна. 902 доллар, аа, 6 доллараар, 6 доллараар оролцсон. 700 хүн оролцоо задрах. За, тэгээд иймэрхүү байдалтай маш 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 олон giveaway-үүд бай шүү манайхаан. Таад тэгээд төвшөн гэдэг promo кодыг хийгээд оролцсон гэдэг юм сайн мэдэж байгаа бэлгүү дээ, тий, надаар сайн хэлүүлдэггүй. Ийм маш олон сайхан giveaway-үүд бэ шүү. Тэгээд оролцоорой манайхаа. Хүүхдүүлээд юм. Юм болцсон байж тээ. За за. Иймэрхүү case opening болж өнгөрлөө. Тэгээ аяд маань тэгээ сайхан дүгнэлтээ хийгээрэй. Бид хоёр тэгээ шантрахгүйгээр үзсээр байх болно. Оролцоорой байх болно. Хичээнэ. За, тэгээ like аар subscribe хийсгээ нэг шалгацгаагаарай. Баяртай.